Дөрлөгт маш олон төрлийн юм тарьдаг. Тэнд дотроос гурван нэр төрлөө. Өөрөөр цагаан бутаа, улаан бутаа, эрдэн шиш гэдэг гурван бүтээгдэхүүн их онцгой байр суурь эзэлдэг юм байна л да. Улаан бутаа тарьд бүх ус тарьдаг. Тэгэхээр ер нь бол байгаль бид нараа шалгалт аваалаа. Өнгөрсөн 80 жилийн хугацаанд 40 удаа ганц уд болсон байна. 40 жил. Тэгээ бид бол энэ социализм гэж юм бол хөдөө аж ахуйгаас аж үйлдвэрийн улс, хөдөө аж ахуй аж үйлдвэр улс бол. Тэгээс үлдэ аж үйлдвэр хөдөө аж ахуй улс болно гэж одоо зарлж байна. Ер нь бол энэ удаа урьдлынхаа асуудыг бүрэн шийдтсэн байсан. Бид бол мэдэн шүү дээ 90-ийн оны замаар дүүрэн л одоо удаа авчираад засгцсан л байсан. Тэгээд би болгосон зүйлээ л одоо нураацсан харамсалтай байгаа юм л да хамгийн гол нь. Хөрсөн төвшингээс одоо буурцсан. Би одоо энэ сайд нараас хөдөөж хүн сайд энэ тэрээс асууж ирсэн. Ер нь 21-р зуунд энэ нүүдлийн мал аж ахуй ямар хэлбэртэй байх юм бэ? Нүүдлийн мал аж ахуй дагсан одоо малчтын одоо энэ ахуй соёл амьдрал ямар байх юм бэ гэд яамныхнаас асуугаад хариу авч чадаагүй. Тэгээ энэ бол одоо өнгөрсөн жилд гэж асууж ирсэн юм л да. Тэгээ ер нь бол иймэрхүү юм болох нь ойлгомжтой байгаад байсан. Тэгээд болохгүй л яваад байгаа юм л да л да. Энэ төрийн өмчийг хөвчлөх та улс их оронд ард иргэд ашигтай байхаар хөвчлөх ёстой гэж эдийн засгийн шинжилгээ хаан заадаг. Ягаад ашиггүй буруу хөвчлөх юм бол хувийн компани Монгол буцаад тогтдог гэж шинжилгээ хаанд одоо бүр ингэ заац. Энэ яг өнөөдөр Монголд бодтой л одоо явж хэрэгжиж байгаа юм л да. Бид нар бол эрэлт нийлүүлэлт гэж их ярьж хаадаг. Яг эрэлт нийлүүлэлтээр одоо 300-400 жилийн өмнө хүний хэлсэн одоо мисмед гэдэг үг нэгсүү байдаг. Энэ бол 21-р зуунд модноос гарцсан. Өнөөдөр дэлхий даяарчлагдсан хинч таашгүй ийм нөхцөл бид нар амьдарч байгаа үед бол хин одоо зөв бодлого гаргана, хин төрийн зохицуултыг оновчтой хийн тэр бол одоо хөгждөг. Энийний одоо бодит жишээ бол энэ урд хөршийн одоо хөгжил яг бидэнд харуулж байгаа шүү дээ. Тийм учраас энэ төрийн зохицуултуудыг одоо их зөв хийх хэрэгтэй. Дандаа асуудлын хойноос биш урдаас л хармаар байгаа юм даа. Тэгээ энэ харамсалтай байна л да. Тарайлчт маань одоо үр тариад өгсөн одоо үрээ маань гурал болохоор гурав дахин нэмчихтэй. Энд бол одоо шууш одоо ийм өрсөлдөөний юм монополь юм одоо энд байна гэж ингэж үзэж байгаамаа. Тэгээ энэ хуулийн төслийг бол дэмжиж байна. Гэхдээ хугацаа энэ тэрээ бас та нар үзсэн зүг бага. Хугацаагүй гэдэг чинь зүг үү? Одоо тариалын эрхлэгчдийг одоо тийм тодорхойгоо байдалд оруулчих үедээ гэсэн ийм болгоомж л байна. Тийм учраас хугацаан дараа үзсэн зүгтэй гэж ингэж үзэж байгаа. Дараагийн асуудал бол юу гэхээр энэ 24 он одоо ингээд хаврын тариалт эхэлнэ. Манай тариалчд бол одоо ингээд яг юу тарихаа мэдхэ болцсон байна гэж би боддог сонссон. Юу гэхээр зэрэг үрэ тарихаар хямд үнэтэй авдаг. Тэр араб сурууга яваад байдаг. Яг нь Монголд нэг урлын тосны үйлдвэр байх шиг байна. Тэд нэр авчихна. Хятад бэлэн мөнгөөр ингээд авчиж байгаа. Тийм учраас энийг төрийн бодлогыг тодорхой болгоод тэр дэмжлэг амжилгаа үзүүлээд уулзалтын тэрэ зохион байгуулаад энийг тодорхой болгохгүй бол энэ цаашаа ингээд үргэлжилж магадгүй байна гэх. Тэгтээ ер нь цаашдаа яах юм бэ? Цаашдаа ирээдүй гэдэг нь юу гэж болж байна. Манай одоо энэ гагаас авах ургацын хэмжээ шин жижиг баг нэг 8-10 центнер өрсөлдөх чадвар байхгүй. Ер нь цаашдаа ямар бодлого ярьж байгаа вэ? Энэ үр тарианы одоо яг энэ ярьж байгаа асуудлаар хэлж өгөөч гэж би хөдөөж их юмнаас асууж байна. За ямар ойсголон дөр харуул. 3 номер. За өнөөдөр 2600-аас 3000 төгрөгөөр зарагдаж байгаа 1-р гурилыг үйлдвэрлэхэд 90% нь Улаанбуу хэрэглэгддэг. За Улаанбуудаг тариаланчтаас гурилт төрүүд авч байгаа дундаж үн нь 700 төгрөг килограмм тутамд нь. Ингээд тэр буудаагаар үйлдвэрлсэн гурил дөрөв дахин нугарч зарагдаж байгаа байдал болохгүй нэгч. За би энд юу гэж хэлэх гээд байна гэхээр гурилын үн өссөн ч тариаланчдын Улаанбуудаан үн өсөөгүй, өгөөж нь тариаланчд очоогүй. Тариаланчд шудраг бус байна гэж үзэж байгаа энийг. Засгийн газарч ард иргэдч шудраг бус байна гэж үзэж байгаа. Тийм учраас Улаанбуудаан үнийн эрсдлийн хамгаалтыг засгийн газар хийж өгсөд. Доод үнийг тогтоох ёстой. Эрсдэл учрах юм бол арга хэмжээ авч
эрсдлээс урьдчилан сэргийлж чаддаг болох ёстой. Энэ чиглэл дээр тариалан эрхлэгчтэйгээ тариалан эрхлэгчтэй холбоотой засгийн газар нэгт хамтарч ажиллаж үр дүнтэй шийдвэрийг гаргана. Тариаланчид юу тарих уу гэж асуух шаардлага гарахгүй. Тариаланчид тариагаа тарина. Тарсан тариаг Монгол улсын дотоодлоодын үйлдвэрүүд бүтээгдэхүүн болгож гаргана. Импортын татврыг тэгэлсгэлснээр Монгол гурил зарагдахгүй гэдэг ойлголт байхгүй. Иргэн бүрт сонголт бий болж байгаа. Зах зээл дээр өрсөлдөөн бий болж байгаа. Энэ хатуу тогтцоод байгаа монополийг задлах энэ бодлого төлийн чухал байгаа. Төрөө би бас хэлсэн хэрвээ энэ хуулийн төслөөр хугацаа тавьж хэмжээ тавьж гаргах юм бол ямар ч үр дүн өгөхгүй. Улсын хурал шийдвэр гаргасан, засгийн газар шийдвэр гаргасан үр өгөөж нь ард түмэнд очиж чадахгүй. Зах зээлийн бодиттой үнэ өрсөлдөөний төвшөнд бий болох тэр нөхцөлийг хангах үүднээс хугацаагүй хэмжээгүй энэ шийдвэрийг гаргаж өгөх нь бол илүү чухал байна. Хэрвээ гурлийн үйлдвэрлэл, тариалын эрхлэлт, масаараа эрсдэлт орох нөхцөл бүрдсэн тохиолдолд энэ асуудлыг авч өвч үзэх боломжтой. Цогцолтыг хизээж болно. За таштамдгийн гамаад гэж. За гоо одоо тэгээд эцээ эцэст одоо баг